За, ямар ч байсан 40-од гишүүн дахиж зураад өгчихсөн байгаа. Тэгэхээр энэ бол улсын их хурал гэдэг чинь хоёр үндсэн чиг үүрэгтэй. Нэг нь хууль батлах, нөгөө нь хуулийн хэрэгжилтэд хяналт тавих. Ер нь хууль бус буюу буруу зөрүү зүйлд хяналт тавих энэ чиг үүрэг угаасаа их хуралд буюу улсын хурлын гишүүдэд байдаг. А тэгэхээр харамсалтай нь өмнө юу болсон бэ гэвэл энэ чиг үүргээ хэрэгжүүлэхийг хүсээгүй манай улсын хурлын гишүүд. Сонсомооргүй байна, мэдмээргүй байна. Тэгээ бид нарт одоо бараг хамаатай мó гэдэг агуулгаар энэ түр хороо байгуулах асуудлыг унгаасан. Тэгэхээр одоо бол унгаахгүй байх гэж найдаж байгаа. Одоо бид нар Оюутолгойтой холбоотой өдрийн 15 тэрбум төгрөгийн зээлийн одоо күнд төлж гин гэж ярьж байна, тийм үү? А гэтэл хэрвээ 24 оны 2 сард ярьж байсанчлан 50%-ийн биш 5% хөнгөлөлт үзүүлсэн ийм гэрээг байгуулсан байсан бол өнөөдөр бид нар өдөрт хэдэн төгрөг хожих вэ гэдэг дээр би нэг тоо хэлье. Энэ бол 250 сая тооны 16 жилийн ийм одоо хугацаатай гэрээ байгаа. За, тэгээ энийг одоо 40 доллароор тооцоод нэг тоон дээр нэмэхэд энэ чинь 36 их 80 төгрөгийн одоо бид нар алдагдал хүлээж иж магадгүй байгаад байгаа юм. За, энэ 36 жилийн 36 их 80 гэдэг бол Монгол улсын бараг жилийн нэг төсөв. Энийг нөгөө 16 жилдээ хуваагаад өдөрт хуваахаар өдөрт бараг 6 орчим тэрбум төгрөгийн одоо алдагдал хүлээж ээж мэдэхээр ийм гэрээ байгуулсан байх магадлалтай. Тэгээ энэ яг яагаад ийм байгуулсан бэ? Яагаад 5% хөнгөлөлт өгье гэж яхад 50% болчихоо гэдгийг уг нь бид нар судалж мэдэж сонсомоор байсан юм аа. Харамсалтай нь энэ унасан. А одоо бол бид нар энэ түр хороогоо дахиад байгуулах гэж улсын хурлаар оруулах үед бол манай улсын хурлын гишүүд дэмжих байх гэж найдаж байгаа. За, тэгээ энэ дээр бол хэн нэгэн хүнийг одоо тий заавалчгүй ингээд нэг тийм ял зэмлэл өгөх гээд байгаа гол биш. А мэдээж энэ дээр асуудал байвал тэр холбогдох байгууллага нь шалгаад тогтоогоод түүнийг нь түүгээрээ шийдвэрлэх байх. А бидний хамгийн бас нэг гол зорилго бол энэ одоо маш том дүнтэй урт хугацааны зээлийн гэрээг 1 доллароор ч хамаагүй нэмэхийг хүсэж байгаа. 1 доллар нэмэхэд 250 сая доллар. Маш их мөнгө. За, бүр 10 доллар нэмэхэд хэд болох вэ? 2.5 тэрбум доллар. Энэ чинь эргээд нөгөө Монгол улсын эдийн засагт маш их нөлөөтэйгөөр барахгүй нөгөө бидний тэр ахмадын одоо тэтгэврээ яаж нэмэх үү, эмч багш нарынхаа цалинг яаж нэмэх үү гэдэг энэ асуудал дээр Монгол улсын бодит орлого өөрөө нэмэгдэх юм байгаа маа. Бодит орлого нэмэгдээд ирэхийн цагт нөгөө ард иргэдээ харж үзэх цалин хөлсийг нэмэх асуудлууд асуудалгүй болох юм аа. Ийм учраас одоо бидний хамгийн гол зорилго бол засгийн газарт тодорхой хэмжээнд шахалт үзүүлж ээж нэг ч гэсэн доллароор нэмүүлмээр байна. А бүр цаашилбал 10 доллароор ч юм уу нэмүүлмээр байна. Бүр цаашилбал биржийн үнээр буюу зах зээлийн үнээр нь зармаар байна. Тэгээ ийм зорилготойгоор бид тэр одоо дахиад бусад гишүүдийн хамт өргөн барьсан байгаа. Тэгээд одоо намрын чуулганаар бас өмнө тий очер дарааллын хувьд хэдэн түр хороо байгуулах гэж өгсөн байгааг бол мэдэхгүй байна. Ямар ч байсан улсын хурлын гишүүд бол иргэддээ энэ талаарх мэдээллийг сонсгох, мэдээлэх энэ одоо үүргээ биелүүлнэ гэдэгт итгэж байгаа маа. За, баярлалаа.